энэ арчил гэдэг чинь бол алдаага засдаг ийм л тогтолцоо л доо. Тэгээ өмнө вах алдаа гаргацсан. Энэ юм одоо тайлбарлаад ийм ийм учиртай юм шүү гэж хэлээд ингэж одоо арт түмний гэгэрүүлэх хэрэгтэй биш үү? Тэгвэл одоо манай арт түмэн чинь халамж авсаар бол гандангийн дагтаа шиг болсон байна шүү дээ. Энэ юмнуудыг чинь байхгүй болох юм аа. Эрхчлөөгөө одоо тэгээ юугаар зарчих ийм хэмжээд оцсон байна шүү дээ. Тэр үндсэн хуулийн зэцгийн ямар байна те? Гүссэн өөрчлөлтийг хийж өгдөг шүү дээ. Энд ч гэсэн одоо тэр жидүү авцсан нөхдүүд бүгд хулгай хийсэн уусууд тэр том том компаниуд гээд байгаа тэдэр нь бүгдөө л одоо тэр затвар төлөгчдийн мөнгөөр байгуулсан банкыг авцсан байл шүү дээ. Тэгээ ийм юмнууд ч өөрчлөгдөх юм уу? Яах юм? Энэ өөрчлөлт орсноор